Тэгэхээр миний хувьд болохоор ер нь хувцастай бодох сонирхолгүй байдаг. Тэгээд стилистийн хувьд дүрмийг дандаа зөрчиж ажилладаг байхгүй. Тэ хамт шопинг бол хийдэг үстэй. Хийдэг биш үү? Тийм биш. Стилист гэхдээ тэрийг тийм биш гэж би бас хэлж чадахгүй. Эмэгтэй хүн бол би амар секси хувц өмсөж болохгүй байгаа байхгүй. Тийм ээ. Сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгч сонсогчдоо та бүхэндээ өглөө өдрөө орой мэндийг хүргэе. Joshua-гийн подкастын эпизод 12 хэлэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ удаагийн дугаарт эрхэм хүндэт нэгэн гоо бүсгүй хүрэлцэн ирсэн байна. Стайлист Үлэн Солонго. За цаг зав гарган хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Сайн сайхан юу вэ? За ирсэнд баярлалаа. За сайн сайхан гэвэл 12 сар их завгүй өнгөрч байна. Танаас албарынхан нэрээ 12 сард их завгүй бах уу? Завгүй байна. Тийм. Ер нь бол одоо шинэ жилийн ер нь бол стилист гэдэг одоо энэ чиглэлийг хүмүүс аяга ойлгоод ирдэг болсон учраас ер нь бол үйлчлүүлэгч маш их болсон. Шинэ жилийн арга хэмжээ, уулзалт, хурал цуглаанаа айгу чухалчилж авч үзэж стилистийн үйлчлэгийг айгу авдаг болсон. Ер нь бол урд нь нөгөө урлагийнх нэг клипэнд орохдоо ч юм уу те. За клипнийхаа өмнө нэг стайлист жоохон ингэж мэгдэг байсан шүү дээ те. За тэгэл мэдээж нөгөө загварынхан ч гэдэг юм уу те. За томчууд боссууд ч бас нэг стайлисттай энэ төр далдуураа байгаад байдаг юм шиг байгаа. За улс төрийнхэн бол стайлисттай байдаг гэдгийг би бас сонсч байсан. Одоо бол зүгээр л энгийн те арт иргэд гэдэг юм уу те. Нийтээрээ л ер нь жоохон стайлист зөвлөгөө энэ төр авдаг болсон юм шүү те. Тийм, зөвлөгөө маш их авдаг болсон. Ялангуяа миний хувьд бол за урлаг, соёл, улс төр гэхээсээ илүү одоо нөгөө ээж нарт хүрж ажиллах хүсэл сонирхолтой байдаг. Энэ талаараа ч гэсэндээ миний хувьд ер нь дуу хоолой нэх гардаггүй гэх юм уу да. Одоо подкаст ямар нэгэн нэвтрүүлэгт орё гэхэд нь ер нь бол зогтох маягтай. Энэ удаадаа болохоор ингээд найз маань өрсөн учраас ингээд ирсэн байна. Тэгэхээр одоо ингээд хэлхийн хувьд, дуурахын хувьд одоо ээжүүдтэй илүү хүрч байгаагийн хувьд энэ шинэ жилээр илүү ээжүүдтэйгээ тулж ажилласан. Тий, урлаг соёлынхан гэхээсээ илүү найз нь бол одоо нэлээд альбаны бус явчихдээ шүү. Нөгөө ярилцлагын нэвтрүүлэг биш, тэ ток шоу биш, ер нь подкаст учраас хоёулаа хоёр найзууд яаж ярьдаг үлээ тэргээрэл яриавчээ те. Тэр нь нэлээд гоё. Өөрт чинчтэй амрах те. Тэгээд мэдгүй юмнуудаас асуугаад тэгээд үзэгчтэйхээ бас ингээд яг өмнөөс нь асуугаа явчээ. Тэгээд яг өөрөө чинь стайлистийн бэкграунд чинь яаж явсан бэ те. Түүхийг хэдүүлээ сонсоо. Ер нь ямар ч номыг уншсан зохиолчийг нэг жоохон мэдчихвэл илүү ном намттай байдаг шиг те. За миний хувьд ер нь бол стил хувцас чиглэлийг бүр огт сонирхдаггүй байсан. Багтаа бол манай эмээ айгүйх дээл ойдог хүн байсан л та. Тэгэл тэнд нь зүүгийн сүүлж өгдөг л иймэрхүү л нэг сонирхолтой хөхтэйсэн. Тэгээд яг энэ стилист хувцсны чиглэлээр ажиллах шалтгаан гэвэл би 3 дахь хүүхдээ төрүүлээд йогийн багшаар 3 жил ажилласныхаа дараа яг хувцс гэдгийг би ингээд илүү тод ажиглаж эн чинь хүний амьдралд чухал юм байна гэдгийг ойлгож ирсэн. Тэр ч үүднээсээ ер нь бол Монголд за хамгийн түрүүнд би одоо клипийг үздэг гэсэн гэхүү дээ. Клипийг үздэг байлаа. Кинон дээрх гол дүрүүдийн хувцсыг хардаг байлаа. Тэгж жагаад Монголд энэ талын сургалт одоо юу гэдгийг сургал юу гэдгийг гэсэн чи айгүй тийм ховор идэм байлээ. За тэгээ Аз алжны Монголд Вискос гэдэг актив яг шинээр ингээд үйл ажиллагаа эхлээд ингээд хичээллээд явж исэн. Тэнд нь суралцаад Вискосоо дамжуулаад Италийн Миланд байдаг Милан Фэшн гэдэг стилист дизайнерын ангийн онлайнаар нь төгссөн. Nice. Ер нь бол тэр Итали, Франц, Англичууд ч бидрийг бүр те дээлнэндээ л байхад те ерөөсөө нэг ганц бор дээлтэй байхад л тэд нар чинь бүр
стайлыг яаж исэн бэ? Тулгаж исэн байл шүү дээ. Түүхийг сонссон чинь. Тийм, түүхийг сонсох юм бол одоо тэгэл бүхий л загварын одоо фэшн, викэн, Итали, Италид болдог. Итали өөрөө одоо дэлхийн одоо тэр загварын ундраг тэр газар нь. Стайл гэхээр хэдүүлээ шууд өнгнөөс эхэлж хамгийн simple зүйл ах. Тэгэхээр үзэгч сонсогчтой хэдүүлээ өнөөдөр гүнгүй юмнууд ярина. Стайл гэхээр нэг хувц ярьж байгаа дуусчих юм болоо гэж битгий бодоорой. Бит хоёр бүр нэлээ олон талаас нь ярина. Бүр нөхөртөө зориулж орондоо ямар хувц өмсөх вэ гэдгийг хүртэл ярина шүү. Тэгэхээр манайхаа ойрхон байж байгаа. Би жоохон зөөлийг хэлэхгүй бол болохгүй байна. Тэгэхээр 2025 оны ер нь бол жил болгон бас нэг хувцсны тренд өнгө гэж яваад байдаг те. 25 онд ямар өнгө голчлоо. За 25 онд бол ер нь бол зуны улиралд бол пастел өнгө голчлоо. Өвлийн улиралд бол бор өнгө те, бургунди өнгө, дээрэс нь юу өнгө илүү орж ирж байна л та. Одоо илүү хар цагааны хослол их орж ирж байна. Монохром өнгөд их орж ирж байна те. Илүү одоо эргээд одоо классик минимал стилийн тийм өнгө их орж ирж байна. Тэр мангар олон өнгөнүүд байд юм л шүү дээ. Би чинь ингээд нэг хэдхэн өнгө мэддэг байхгүй. Тэгсэн чинь бүр юу гэнэ вэ те. Тэгээд одоо бүр энэ талаар хүмүүс аягүй сайн мэддэг болсон мөлий. Над шиг мэддэггүй хүмүүст гоё яг юм тайлбарлаа явчаарай. Нэг тиймэрхүү усан үзэм шиг өнгө байдаг юм а гэдэг шиг ч юм уу те. Хэдүүл өнгөний талаар эхлээд ойлгочвол бас одоо хоорондоо зөгцдгүй өнгөнүүд энэ төр гэж хүртэл байдаг шүү дээ, тэ? Байдаг. Тэгэхээр одоо таны өгөх зөвлөгөө бол энэ хоёр өнгийг битгий гэж хэлвэл ямар өнгө бэ? За миний хувьд болохоор за стилист хүний хувьд яг ингээд нэг өнгөн дээр би хязгаар хийхийг хүсдэггүй маа. Одоо юм за тэр чинь энтэй болохгүй шүү гэдэг үгийг аль болох би хэлхийг хүсдэггүй. Яагад гэвэл стилистийн хувьд дүрмийг дандаа зөрчиж ажилладаг. Мэдрэмжийг ажилуулж дүрмийг зөрчиж ажилладаг талбар гэсэн. Миний бас ингээд нэг стилистийн подкастыг сонсч байсан чинь хамгийн супер хувцсны стайл юу вэ гэдэг нөгөө хөтлөгч нь асуусан чинь шүүгэндээ байгаа хамгийн цогцохгүй хувцснуудыг өмсөд гар тэр хамгийн зөв стайл гэж хэлчихсэн. Би бүр наач нэр ямар сонин гэдгснээ би бодож үзээ. Энэ 26 онд одоо ер нь загварын чиг хандлагт ямар өнгө тренд болгож байгаа шиг байна. За түлхүү ер нь л одоо 25 оныхтай ер нь бол нэг холдохгүй байгаа. Тий. Илүү одоо чоколадом бор тий. Илүү улаан хүрэн өнгө жишээтэй тий. Илүү одоо материалын хувьд торгон романтик стил илүү түлхүү орж ирж байна. Материалууд. Тий. Тэгэхээр энэ дээр бас хүмүүс өнгө тодорхойлно гэд ярьдаг штэ тий. Тэгэхээр одоо жишээ нь би хүүтэн өнгийн тооны хүн гэхээр нөгөө бор өнгөө хаачдаг. Тэгэхээр стил хэрвээ хувцсан дээр стайлыг бүрдүүлэх гэж байгаа бол өнгөний одоо тэр хоргийг ер нь цуцлах хэрэгтэй юм байна. Тий. Хэрвээ ингээд танд үнэхээр бор өнгийн тэр өнгө зөхгүй бол дээгүүр нь ягаад хүүтэн өнгийн цэнхэр өнгийг оруулж ирж болохгүй гэж тий. Ягаад саарл ингээд хамтд нь хослуулж болохгүй гэж тий. Бас тийм техникүүд байд юм тий. Техникүүд байгаа тий. Тэгэхгүй ингээд яг л ингээд надад ингээд одоо дулаан өнгө зөхгүй учраас би бор өнгө бээж өнгөөс хол байх хэрэгтэй гэж ерөөсө хамаг одоо шүүгэнд бор өнгийн дулаан өнгийн хувцас гаргаж хаяа. Энэ бол ер нь бол дэмий юм байгаа юм. Тий надад жишээлбэл шар өнгө хийж зөгтгөө байхгүй. Би бүр ямар ч шар хувц өмсөн надад зөгтгөө. Тэгээ би бүр за эзээс шар хувц авдаг байхгүй. Гэхдээ хүнд яг нэг юм зөгтгөө өнгө гэж байдаг үстэй. Зөгтгөө өнгө гэж байна. Тэр ямар тохиолдолд вэ гэхээр нөгөө л нэг одоо техник одоо хэлдгээр тий. Яг гэвэл одоо шар өнгийн цамцыг хорж болж байна. Гэхдээ ягаад шар өнгийн юм одоо карман ч юм уу те шар өнгөтэй байж болохгүй гэж те одоо стайлинг хийхэд бол шар өнгийг оруулж болж байгаа байхгүй юу. Тэгэх юм бол илүү одоо танд өнгө нэмэн, тоон нэмэн, илүү царайнд чинь гэрэл нэмэн дээрээс нь таны стилийг өөрийн чинь магадгүй тэр өнгө тодорхойлж болно шүү. Илүү одоо өөрийнхөө одоо хэлэх гэж байгаа өгүүлэмжийг тэр өнгө
хэлж болно шүү дээ тий. Тэгэхээр энэ өнгийг хааж болохгүй гэсэн хорж болохгүй. Окей. За ер нь бол манай подкаст нийгмийн сэтгэл зүй рүү чиглэсэн подкаст байхгүй. Ер нь одоо нийгмийн сэтгэл зүй гэтэн ч талаас нь хаанаас нь ч ярьж болно. Тэгээд одоо бид нар жишээлбэл гудамжинд за би яг өөрөө хөдөлшөд ярьж л да. Заримдаа нэг юм сэтгэл санаа өдрөд штэ. Далчгнамаар өдрөд штэ нэг те өөртөө мангар ихтгэлтэй кофего жоохоо ихтэлцээ. Тэгэл амар юм зөрөгтэй хувцлал гардаг байхгүй. Хүний шкафанд гангаа хувцас байж л идэв штэ. Өмсгөөсөө жоохоо ичээд байдаг. Тэгэл зөрөгтэй хувцлал гарангуут ингээд хүмүүс амар хараад байгаа юм шиг санагдаад тэг хараад байгаа нь юм төвхтэй санагдаад тэгээд хитрхи тийм ганганаасаа болоод юм жоохон эвгүй тав тухгүй байдалд орж байгаа тэр сэтгэл зүйн мэдрэмжүүдийг яаж тавдаг вэ? Юу зөвлөдөг вэ таны хувьд? За тэр тохиолдолд яг өөрийнхөө одоо юм байдаг стил бүрдүүлэхээр трендийг хөөсөн байна уу тий эсвэл одоо брендийг хөөсөн байна уу үүнээсээ шалтгаалдаг. Жишээ нь өөртөө тохироогүй яг өөрийнхөө гэсэн зүйлийг өмсөөгүй хэрнээ нөгөө ганган хувцсыг өмссөн тохиолдолд энэ өөрөө авцалдахгүй. Яг тухайн хүн өөрөө их ядардаг. Айгүй юм бусдаас ингэж одоо нэг өөртөө итгэлгүй байдлыг илүү давмгай сэтгэл зүйн давмгай орж ирдэг. Яа гэвэл тэр өөрийнх нь биш байхгүй юу? Өөрийнх нь стил биш. Өөрийнх нь одоо хэлэх гээд байгаа хэлэмж биш байгаа байхгүй юу? Өөрийн хувцс биш гэсэн. Тэр тохиолдолд айгүй тавгүй мэдрэмжийг авдаг. Жишээ нь миний хувьд би хит их брэнд хэрэглэдэггүй гэх юм уу? Тэгэхээр би хитрхи брендийг ингээд брендийн хувцс нарыг ингээд өмсчөөрөө би тав ингээд тухгүй болчдөг. Тэгэхээр нөгөө үнэтэй брэндүүдийг ярьж байна уу тийм. Тэгэхээр би ингээд тухгүй яадгүй би өөрөө тэрийг эрхэмлээд өмсөх сонирхолтой хүн биш байгаа байхгүй. Миний мөн чанар тэр биш байгаа. Би бас би брендийн жоохон үнэтэй брендийн ганц нэг юмнууд байдаг байхгүй. Гороож байгаа л гадагшаад явж байхдаа гороож гаад авдаг шүү дээ. Ахуу баг буцаж орж ирж ирээд. Тэгээд орж гараад. Нөгөө баг хөдөлгч чинь энэ ямар үлэн баг гэж бодтон дээ. Тэг чаа нэг юм авдیں۔ Тэгээд ингээд Монголд яг ингээд өмсөд явхаар хүмүүс хөлөх юм өмсч юм шиг харагдах гад ч юм уу те нэгт хоёр талахаар гэдэг юм шиг санагдаад байхгүй. Тэгэхээр тэр нөгөө бид нэр уг нь хүсснээрээ хувцлаж те үнэхээр одоо тэр юуг өмсөхийг хүсэж чинь тэрийгэл өмсөж уг нь явах тийм нийгмийг зохион бүтээмээр байгаа те тех эрхтэй баймаар байгаа те тэгэхгүй хин нэгэн жоохон содон жоохон стайлтай хувцлах гэхээр жоохон хүмүүс ингэ жоохон дооглох гэдэг юм шиг хардаг тэгээ санагддгүү. За миний хувьд нэг тийм бусдаас би өөрийгөө олж харахыг бол хүсдэггүй. Гэхдээ ер нь бол тийм сонирхолгүй. Үйлчлүүлэгчтэй чинь нөгөө кейс. Үйлчлүүлэгчдийн кейс бол ерөөсөө л тэр байдаг. Яг өөрийнх нь биед нь тухгүй юм уу? Эсвэл яг өөрийнх нь мөн чанар, өөрийнх нь тухайн хүний ер нь бол би брендийг үүсгэх гэдэг шүү дээ. Тэр хүний брендийг гаргаж ирэх гэдэг. Тэгэхэд яг тэр хүний брэнд нь биш бол тэр хүн тухгүй л. Хэрвээ 100% яг өөрийнх нь хүссэн, өөрийнх нь мөн чанарт нь тохирсон, өөрийнх нь байх юм бол тэр эргэн тойрны тэр хүн хизээч хүмүүсийг олж хардаггүй байхгүй. Хин юу гэж бодох нь чухал биш. Яг тэгвэл тэр хүн өөрөөрөө алхаж штэ тий. Сэтгэл зүйн юм хамгаалттай болчихсон байгаа байхгүй. Яг тэгвэл би ч юм ийм хүн штэ тий. Би ч өөрийнхөө ямиг өмссөн штэ. Би чинь тэ өөрийгөө хэлэхгүйгээр өөрийгөө илэрхийлчихэж байгаа учраас тэр хүмүүс нь тэр хүнийг гочлах ч юм уу илүү харах ямарч боломжгүй гэдэг. Яг л тэр хүн өөртөө 100% итгэцэн учраас. Өөртөө 100% итгэлгүй хүнийг угаасаа л шүмж давуулна тий. За одоо аксессуарын талаар яриа. Одоо ингээд аксессуарыг юу гэж боддог вэ? Бид нар хэр оруулж өгөх хэрэгтэй вэ? Жишээлбэл одоо надад ингээд жоохноос нь хин жилээд өгсөн алтан бөгчтэй бол мөнгөн юутай байж болохгүй ч гэдэг юм уу те нэг ингээ хоорондоо зөрчилддөг гэдэг шиг те нэг хинж заагаад өгсөн тиймнүүд байдаг шүү дээ бид нар тийм юм байд юм уу яг үндэ яг анх стилистээр сурж ахт байсан сурж ахт те одоо голд бол голд өнгөө даадаг хувцсны өнгө ингээ одоо хүүтэн хувцсан дээр юм одоо силвер ч юм уу те гэж заадаг бол яг стилист болоод ажиллаад ирэхээрээ тэрийг эвдэх шаардлага гардаг. Ерөөсөө л энэ ерөөсөө стайлинг хийн гэдэг маань өөрөө цэвэр мэдрэмжийн ажил гэдэг. Тийм. Тэгэхээр
энд ямар ч дүрэн байхгүй. Харин та үнэхээр silver одоо миний хувьд бол за өнөөдөр зүгээгүй жишээ нь миний хувьд silver gold хоёрыг ингээд хослуулж зөөх сонирхолтой байдаг. Яг 25 онд бол юм уу 24 онд би бол тийм сонирхол байгаагүй тийм. Яг л дагдаг гэсэн. Хувцаа дагдаг, материалаа дагдаг. Одоо бол би илүү хольж хоёр өнгийг хоршуулж эвдэх сонирхолтой. Тэгэхээр энэ өөрөө тогтсон зүйл биш. Жилд хүний одоо тэр дотоод ертөнц одоо тэр цохилж байгаа зүрх нь яаж хаашаа явж байна тий. Тэрнээсээ хамаарч ерөөсөө стил одоо тэр аксессуарыг зүүдэг гэсэн. Тэгэхээр манайхаа одоо тэр gold, silver болдсон биш үү хоорондоо. Би нэгээ доогълж байгаарай. Тэгээд аксессуарыг талаар жоохон яриад өгч одоо эрэгтэй хүмүүс ингээл жоохон аксессуар зүүгээд ирэхээр нэг жоохон эмгтээлэгч юм шиг дээр харах гэдэг шүү дээ хүмүүс те. Эсвэл өөрсдөнд маань ч тэгээ санагдаад байдаг гэж магадгүй. Нийгмийн нэг хандлага гэж байдаг шүү дээ нэгцэн. Тэгэхээр аксессуарыг та тайлбарлаж өгвөл аксессуар гэж юу илэрхийлдэг? Аксессуар бол хүнийг тод гэрэлтэхэд тусалдаг. Хэрэгсэл гэх юм уу да тий бидний одоо өөрийгөө илүү бусдад тод харуулах. За жишээ нь миний хувьд йогийн багш ахтаа би бүр ингээд эмэрч зүудэггүй байлаа. Тэгээд ингээд манай шавьдагчээсээ багшаа та яагаад ингээд эмэг зүудэггүй юм бэ гэд. Тухайн мөчөд би нэрээ би яагаад зүудэггүй юм болоо гэд бодчихсон. Одоо ингээд харахад аксессуар хүний одоо хувцас хэрэглэлд эрэгтэй хүний хувцас хэрэглэлд одоо орох шаардлагатай болцсон одоо энэ 90 үе ирсэн. Яагаад гэвэл загварын ертөнц 9-10 жилээр хязгаарлал одоо 9-10 жилд иргэдэг гэсэн бол одоо ерөөсөө season тий 3 сар улирлт нэг иргэдэг болчиход байна шүү дээ. Тэр ч утгаараа эрэгтэй хүн, эмэгтэй хүн аксессуарыг оруулж өгвөл илүү тод гэрэлтэх хэрэгсэл гэж би хардаг. Эрэгтэй хүнийг ялангуяа. Эрэгтэй хүн өөрөө классик одоо пижак гэхээр заавал ганцхан одоо тий занга одоо костюм пижак биш. Илүү одоо цаг бүс тий гутал нүдний шилгээ гих зэрэг одоо зүйлт бөгж гэд энэ зэргүүд нь ороод ирэхээр төв мач юм шиг заримдаа харагдаг. Ягаад тэр нь тэгж харагдаад байгаа гэхээр нөгөө л нэг материалын хоорондын нөгөө мэдрэмжийн тасалдал байхгүй. Материал нь хоорондоо цогцохгүй бол тэр өөрөө төв мач харагдана. Тийм үү? Материал нь хоорондоо цогцоод тэр нь ерөөсөө нэг 2-3 байхад илүү одоо тэр эрэгтэйг одоо маш классик харагдуулж чад. Тийм аксессуар гэдэг чинь зөвхөн бөгж мөгж биш шүү дээ. Тэ эрэгтэй хүний одоо ингээл зангааны гэдэг юм ингээд зөндөл юм байна шүү дээ. Одоо тэр торгон малчуур байна тий. Гэхдээ энийг нэг дор зөрчүүл яах вэ тий. Бүгдийн. Тэгээ шинэ жилийн үдшилтэд авах байгаа юм шиг болж байна. Тэгэхээр энэ маань өөрөө яг ямар үед ямар арга хэмжээ ямар уулзалтнаас шалтгаалаад энэ аксессуарыг оруулаад өгөх юм бол илүү одоо брендлэг харагдана гэх юм уу? За тэгэхээр эрхэм өндөд үзэгч сонсогчдоо яг одоо бидний энэхүү ярилцлага видеог дэлхийн нийтээр сошиал платформоор YouTube сувгаар үзэж байгаа. Тэгээд мөн Улаанбаатар хотын 88.8 радио, за Эрдэнэт хотын Эрдэнэтийн дуу хоолой, Дархан хотын Эхлэл радиогоор бас сонсож байгаа. Тэгэхээр радиогоор сонсож байгаа сонсогчдоо бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бас бидэртэй хамтарч ажилладаг радиогийн хамт олнууд маш их баярлалаа гэдгээ хэлмээр байна. За Жошуагийн подкаст эпизод 12 бид нар аль болох олон талаас нь олон төрлийн зочдтой та бүхнийг уулзуулахыг эрмэлзэлдэг. Тэгээд энэ удаад бол та бүхэнтэй стайлист Үүлэн Солонго маань байгаа. Тэгэхээр Үүлэн Солонгоос дараагийн одоо сэдвийг эргүүлэхэд яг та юу хийдгийг одоо жишээлбэл стайл авна гэхээр би яах юм одоо би тань дээр очлоо л да тий. Тэгэхээр яг ямар дараалал явах вэ? За стайлингийн үйлчилгээ гээл тэгэхээр зөвхөн хувцсан дээр ажилладаг гэж хардаг л да. Гэхдээ хамгийн түрүүнд хүний сэтгэл зүйтэй ажилладаг. За сэтгэл зүйтэй ажиллаад за эрэгтэйч бай, эмэгтэйч бай ямар ч хүмүүс стилистээр орж ирээд. За миний хувьд нэг ч уйлаагүй стилист одоо үйлчлүүлэгч байгаагүй. Бүрөө. Тий. Үргэлж одоо эхний асуулт, хоёр дахь асуулт руу орлоо. 3 дахь асуулт руу ороход уйлдаг. Нүдэнд нь нулимс зээлгдэг тий. Хүн болгоны дотор өөрийгөө одоо
чамлсан тий нийгмээс гадуурхагдсан юм шиг мэдрэмжтэй явдаг гэдэг биендээ сайн тод хардаг. Тэгэхээр заавал одоо нийгэмд хүлээн зөвшөөрөгдөх гэсэн тэр одоо трама гэж одоо сүүлээд айгу трама гэж ярьдаг юм шүү дээ тий. Тэгэхээр одоо трама гэж ярих юм уу тэрнээсээ болоод өөрийгөө айгу дутуугаар мэдэрч намайг өөрчлөөд өгөөч гэж орж ирдэг. Миний хувцсыг өөрчлөөд өгөөч гэж орж ирдэг. Гэтэл би хамгийн түрүүнд би 1000 тэр хүний одоо биеийн хэлбэр тохирсон тэр айгу гоё өөртөө тохирох тэр хувцсыг өмсгсөн ч тэр хүн өөрөө хүлээж аваагүй бол би тэр ажиллаж чадахгүй байна л гэсэн. Тэгэхээр хамгийн түрүүнд би тухайн хүнээ таньж мэдэж одоо тухайн асуудлыг хамтдаа ярилцаж хамтдаа шийдлийг олж тэ ингэснээрээ нэгдэх алхам болдог. Хоёр дахь алхам юу гэхээр биеийн хилэмжтэй ажилдаг. Би одоо өөрийнхөө тодруулсан тэр гоё хувцсыг өмссөн ч биеийн хилэмжийн дээрээ ажиллаагүй хүн үнэхээр одоо тэр үсээд байгаа тэр хүн болж чадахгүй байна. Зөвхөн хувцсан дээр биш бүх юмтай нь ажиллах юм шүү дээ. Бүх юмтай нь ажиллана. Биеийн хилэмжтэй ажиллана. Ингээд дараа нь ер нь бол савыг бас хоосолж өгнө л гэсэн үг. Одоо дотор одоо тэр нэг дүрм журам тий би ингэж өмсөх хэвээр зуны уйлралд би ийм хувц өвлийн уйлралд би заавал хар бараан хөнг өмсөх хэвээр гэдэг ийм дүрм журмаас нь хүртэл би одоо бодлоос нь хүртэл салгаж өгнө шүү дээ. Тэгжээж яг стайлингийн үйлчлэг яг оруулж өгдөг. Тэгэхээр эхний ээлжинд бол сэтгэл зүйчтэй ярилцж байгаа юм шиг ярилцсан юм байна. Ярилцсан. Тэгээд юу яа гэж хамтдаа ингээл нөгөө шопинг мопинг гадны нөгөө стайлистуудыг харахаар хийж мэгээл те шкафанд нөгөө бүх хувцснуудыг өмсүүлж үзүүлжсэн эдрийг хаймаа гээл тиймэрхүү юмнууд болдгоо. За арайч яг тийм юм болдоггүй л дээ. Одоо би ингэж боддتي. Стилистийн үйлчлэгийг авч байгаа хүмүүстэй би илүү олон уулзах хүсдэг байхгүй юу? За би зүгээр л одоо 1-2 уулзалтан дээр нэг цаасан дээр гаргаад өглөө л дээ би танд ийм өнгө цохино. Танд одоо ийм одоо street wear ч юм уу те эсвэл одоо юу гэдгийг casual style илүү зохино. Та ийм лукуд бүрдүүлээрэй гэж цаасан дээр гаргаад өгч болно. Гэхдээ тэр хүн цаасаа аваад гарахтаа тэр хүн ойлгохгүй л байхгүй. Тэ их харж агаад нэг ихний дөхүү цамцыг авлаа. Сүүлдээ ерөөсө болохгүй мэн гэд хайчдаг. Тэгэхээр миний хувьд тэр шууд шүүгийг нь уудалж хаях биш тэр хүн өөрөө тэр үйлдэлүүдийг хийх хэмжээний одоо сургалтуудыг явуулдаг. Энэ бол стилист үйлчлэгээ аваад тийм болж чадахгүй. Харин өөрийн стил имижийг бүрдүүлэх тэр сургалтанд явснараа тэр хүн тэр нөгөө яг одоо контентн дээр одоо тэр бидний үзэжсэн тэр шиг үйлийг өөрөө хийн гэсэн үг. Энэ нь насан туршийн одоо өөрийн мэдлэг мэдрэмж болж үлднэ л гэсэн. Гэтэ хамт шопинг бол хийдэг үстэй. Хийдэг. Тийм тэр бол тусдаа үйлчлэгээ үйлчлэгээнүүд чинь нэг сервис те. Nice. Одоо жишээлбэл стайлисттай олчих юм бол 1-2 удаа зөвлөгөө аваад ерөөхдөө өөрийгөө ойлгоод тодорхойлчлаа шүү дээ те. Тэнгүүдээ хамтдаа нэг өдөр цаг тоглож аваад шопинг хийгээд те. Яг хоорондоо зохицох хувцснуудыг аваад те шкафа илүү тансаг болгочлох юм байна те. Бас нэг асуулт үгүй. Хай хувцснуудаа яаж мэдэх вэ? Одоо жишээлбэл заримдаа бид нэр ингээд нэг гандцсан нэг ганц нэг хувцснууд яваад байдаг штэ. Тэгэл ингээд бус хувцснууд хэртэй ч юм уу өмсөх боломжгүй болсон тохиолдолд тэрийгэ өмсөөлд амар чухал уулзтанд санаандгүй байдлаар амар хам хум өглөө яарал гардаг штэ. Тэгсэн чинь нөгөөд энд нэг толб болцсон. Нөгөөдг нь хийж арилдгүй толб ч гэдэг юм уу нэг зах нэг жоохон сунцсан ч гэдэг юм уу те. Энэ хувцснуудыг бид нар яаж хайрлаад идэв шин. Яаж шкафнаас зайлуулах вэ? Хайртай хувцснууд гэж байдгийн хүнд ер нь хаях дургу, хайртай хувцс гэж байдаг. Гэхдээ тэр нь олонтоо биш. Хүн яг нэг тодорхой хэмжээний хаях дургу, дурсамж агуулсан, үнэр агуулсан хувцс байдаг. Энийг бол хаях шаардлага байхгүй. Харин бусад тохиолдолд тий энд толб болцсон, ихсэн одоо энэ жишээ одоо өөрт хэрэггүй санагдаж байгаа. Зоригтой хайж зурах хэрэгтэй. Өөрийнх биш л гэж одоо тань дотор чин хэлээд нь штэ тий. Энэ ер нь бол тэр хувцсыг 6 сар ч юм уу за болио л доо жил өмсөөгүй бол ер нь бол хаях зоригтой байх хэрэгтэй гэж би хэлдэг. Жил өмсөөгүй бол манайхаа хаях зоригтой байх хэрэгтэй. Энийг бас би нэг номноос уншижсэн юм байна. Тэ.
нөгөө аль болох цөөхөн зүйлтэй байх тийм одоо философийн тухай ярьж байгаа юм л да. Энд дээр болохоор чи нэг юм авбал өөр нэг юм хаяа гэдэг нэг тийм хит их too much stuff чамааг ингээ стресстүүлнэ тий чам дарамт өгөн тийм учраас ингээ тоочны юмтал бай гэд. Стайлистуудыг би ингээ хараад хаа нэг юм амар олон хувцастай тэгээ хүмүүсийн шкафыг аюул хувцаар дүүрэх гээд байгаа юм шиг нэг юм нэг тэтгээс харагдаад байхгүй. Яг үндэ бол тийм шүү дээ. Тийм биш. Стайлист гэхдээ тэрийг тийм биш гэж би бас хэлж чадахгүй. Ягаад гэвэл тухайн үйлчлэгээ авж байгаа хүний өөрийнх нь одоо яг минимал энэ үү те максимализм байна уу те яг л одоо нэг яг ямар сонирхолтой нийцүүлнэ. Одоо амьдралын хөвшилтэй нийцүүлнэ, ямар ажил хийдэгтэй нийцүүлнэ те. Тэгэхээр энэ өөрөө за миний хувьд бол шүүгээ маань маш цөөх хувцастай. Гэхдээ ингээд хардаг байхгүй. Амар хувцастай хахтаа гэдэг байхгүй. Тэгэхээр яг стилист болсны одоо миний одоо стилист болсон гол зорилго өөрөө юм байхгүй. Шүүгээгээ зэгцтэй, чанартай ийм байдлахыг зорж би анх стил хувцсыг сонирхож гисэн. Ингээд цаашаа стилист болсон. Одоо би тэр хүслээ биелүүлсэн. Юу гэхээр миний шүүгээнд маш цөөхөн хувцастай гэхдээ маш олон хувцастай юм шиг харагдаж чаддаг. Би сая өнгөрсөн 100 тэр номыг уншсанаас шууд хувцснуудынхаа 70%-ийг нөгөө хайгаан хаяад хандуулаад тэгээд яг ингээд зөвөн идэхүй хувцаа үлдээж ингээд дотроо бодоод тэгээд ингээд яасан чинь бүстгэл санаа ингээд амар гонгоц шин. Тэг яг хуу ганц нэг хувцснууд нэмж авахуд ингээд айгүй эмгцэгцтэй санагдаад баах нэг хэрэгтэй хэрэггүй юмуд байхаар чинь бүр замбраагүй болчиход байдаг шин. Сонголт хийхэд хүртэл хэцүү болоод байдаг шин тий. Тийм хаяа нэг шкафа хосолж явах зүгээр л юм шиг санагдсан. Тий шкафыг хослохоор угаасаа нөгөө сав хослно гэдэг штэ. Шкаф хоосорж байгаа юм шиг харагдаад байгаа боловч яг дотоод тэр саваа хоосолж байгаа байхгүй. Тий. Тэр савыг хоосолж иж дараагийн юм орж ирдэг. Тэгэхээр бидний хамгийн түрүүнд сэтгэл зүйнтэй ч гэсэн бид нар ямар нэгэн сэтгэл зүйн дарамтанд орсон ч гэсэндээ ямар нэгэн болоход шүүгээгээ зэгцлэхэд бидний дотор онгодог. Шууд хамгийн түрүүнд тий дотор онгодог. Яг тийм. Тэр Монгол ах нар байгаа шүү дээ манай Монгол залуучууд те. Бид нар чинь нэг тийм сүртэй яг нөгөө массыг л ярьж байгаа шүү дээ тий. Орчин үеийн залуучууд бол гоё стайлтай болсон байгаа. Тэгээ би нэг 30 нэмхийг ярьж байна. Тэгэхээр манай залуучууд бол масс нэг жоохон стайл талдаа тааруу. Ер нь нэг формал явчаад байдаг шүү дээ. Тэгэл нэг гангармаар байвал нэг алтан гинзүү чинь. Тэгээ нөгөөх нь нөгөө октоодод бүскүүчүүдэд бараг онготой юм шиг нэг алтан гинзүүцсэн байх юм бол бараг доглох гээд идэх юм шиг болцсон тий. Тэгвэл ер нь бол яг юм би ажил хэрэгч хойлоо 40 настай залууг төсөөлөд яриа. За нэг бизнестэй ч юм уу те 40 настай залуу. Гэхдээ яаж хувцалгаа мэдтгүү. Хөргөчөнд нэг 6 хөргөчөнд нөгөө шүүгэнд нэг 6 гонж байдаг. Тэгээ нэг 3 жинсийн өмд 3 цамцтай. Тэр энэ хүн яг хаанаас эхлүүл болох вэ? За яг энэ асуултыг чинь бүр угшлаас нэг яриа л да. Манай одоо за бидрүү ч яж магадгүй те бидрээ дээд үед маань ингээд нэг юм стайлгүй гэж ярьдаг шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл гангаруул ингээд алтан гин зүгэл тэгэл болцдог гэдэг. Энэ нь өөрөө аргагүй юм байгаа юм. Ягаад гэвэл 25-аас 30 насны хооронд яг хүн өөрийн тэр одоо стил одоо ажил амьдрал бүх юмаа бүрдүүлдэг үе нээдэг байхгүй. Тэгэхээр тэр үед яг өөрийнх одоо бага наснд яг одоо 20-оос дэше ч юм уу энэ наснда ер нь бүх төрлөөр ингэж өөрийгөө стил имиж бүрдүүлж үзэж явах хэрэгтэй нас байхгүй. Тэгжээж 25-аас 30 наснд өөрийн стил одоо тогтдог. Гэтэл бидний одоо монголчууд бидний хувьд тэр наснд нь яг ямар нийгэм байсан бэ те? Тэгэхээр нөгөө те ингээд бодоод үзэхэд бид нар тэр хүмүүсийг буруутах аргагүй баг олцны л өмсдөг гэсэн шүү дээ. Тийм олцныг өмсдөг. Яг одоо загварын хувьд ч гэсэндээ ийм олон загвар ингэж гарч ир Монголд одоо ийм хувцс байдаггүй байлаа те. Яг байгаагаа л өмсдөг ийм үеэсэн. Тэгэхээр одоо яг тийм байх нь аргагүй. За ийм хүмүүстээр ажиллах хамгийн хэцүү байдаг. Одоо та одоо зөвхөн хар өнгөө ингээд бол те. Хар өнгөө хоёлаа тоог нь багсгачих. Харин та өнгө оруулаад ирээ. Бор өнгийг оруулаад ирээ. Бэж өнгийг оруулаад ирээ гэл ингээд инхээр үтсэн.
ерөөсөө зовхгүй юм билээ. Юу ч хүлээж авах байсан. Юу ч хүлээж авч чаддаггүй байхгүй юу. Тэгэхээр нөгөө яг хүн нийгмийн одоо 18 нас хүрээл ээж аваасаа холдоол ингээл ирэхээрээ одоо хүүхдүүд ингээл бүх хувцсыг өмсөж үзээл ингээл явдаг. Тэр үе дээрээ бүх стил, бүх өнгөтэй танилцчихийдэг. Тэгээд яг тодорхой насан дээр очиод ирэхээрээ тэндээс нэг сонголтыг аваад өөрийн стилийн мэдээ бүрдүүлчихдэг. Тэгэхээр Joshua-гийн подкастыг та бүхэнд хүрэхэд мэдээж спонсор байгууллагууд маань маш чухал үүрэгтэй оролцдог. Тэгээд энэ удаагийн подкастыг UBX Electronics гэх цахилгаан барааны дэлгүүр ивент итгэж байгаа. Тэгээд ер нь өвлийн цагт бид нэр фитнестэй явхад маш их хүндрэлүүд үүсдэг. Хувцас өмснө, тэгэл төгжирнэ, хувцас тайлна, бие халаана гэл ингээл маш их процессууд явагдаад байдаг. Тэгэхээр зарим хүмүүс бол гэртээ дасгал хийхийг хэлээд үздэг. Миний хувьд бол гэртээ дасгалаа хийжтэй. Тэгээд гэрт дасгал хийхэд бол нэг хэдэн гантел авцаа тэгээ өөрхөн тэргээр YouTube үзэж байгаа болгочдгийг. Тэгээд хамгийн чухал нь кардио жоохон дутагтаад байдаг. Тэгээд кардио одоо зориулаад нэг гүйлтийн замтай болсон. Тэгээд гүйлтийн зам байх айгүй зүгээр юм билэ. Хүн нэг өглөөч ирч хүч орж иж магадгүй, оройч орж иж магадгүй шүү дээ хүндтэй нэг подкаст сонсож байгаа гинт гүүмээр санагддаг шүү дээ. Тэгэхээр гүйлтийн зам гэрт байж байгаа их зүгээр юм байлээ. Тэгээ эднийх бол Beryl branding маш сайн чанартай. Одоо доод айл майлыг тогшоод байдгүй 6 давхар бүршний хамгаалттай ийм гүйлтийн зам. Дээрээс нь мотор нь ямар ч дуу чимээгүй. Тэгээд найдвартай одоо баталгаатай ийм гүйлтийн зам мөн spinning bike эмэгтэйчүүд октод ч юм spinning bike дээр аяг уцсгал хийдэг шүү дээ. Ийм spinning bike оруулж ирж байгаа юм байлээ. Тэгээд та бүхэн энэ доорх утасны дугаараар UBX-тэй холбогдож болно. Ингээ хэдүүлээ хэсэг хугацааны дараа эргээд уулзъя. За ингээд ирхэн мөнд үзэх сонсогчдоо Joshua-гийн подкасттай хамтдаа байгаад маш их баярлалаа. Өнөөдрийн маань дугаарт стайлист Үүлэн Солон маань оролцож байна. Маш завгүй хүн. Тэгээд цаг зав гарган хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Хоёлаа дараагийнхаа сэдвийг эхлэе. За гэрийн хувцсны талаар энэ яриаг би өөртөө ч бас асуумаар санагдаад бэлдсэн юм аа. Бид нар чинь нэг гэртээ нэг гадуур өмсөхөөс гологдсон хувцснуудаа жоохон өмсчих гээд байдаг шүү дээ. Бүгд байхасаа хамгийн муу хувцаагаар гэртээ өмсчих гээд байдаг шүү дээ. Тэгсэн чинь яг үүндээ бид нар ч одоо их нэртэй нөхөртэй олцсон гэр бүлтэй те ууг нь хамгийн ганган харагдах ёстой хүн чинь дэрэгдэж байгаад байдаг. Тэгсэн чинь нэг юм сунцсан подологтой суугаад байдаг. Энд нэг юм болцсон суугаад. Тэ арайч урагдцсан юм болгохгүй хаа тий. Тэгэл ер нь жоохон бараг хувцастай гэртэй байх гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ зөв юм уу тэгээд ер нь гэрийн хувцсны стайл гэж ямар хуу гэртэй хувцастай байвал зүгээр үү? Талаар зөвлөгөө өгөөч. За гэрийн хувцсан дээр бол ажилдаг ялангуяа бүр ингээд дотор хувцснаас нь эхэлж ажилладаг тий. Эмэгтэй хүний за миний эмэгтэй хүн төлхөө яриад байгаа нь би илүү эмэгтэйчүүдтэй илүү төлхөө ажилладаг болохоор ярьж байгаа шүү тий. За эмэгтэйчүүд маань илүү одоо биеийн хэлбэрт нь тохирсон одоо тэр дотор хувцсыг сонгож өгөх тий. Гэрийн хувцас ястал нэг нөгөө сунцсан подолкийн жинкнээсээ хайдаг. Бүр хүчтэй хаяа шүү дээ. Тийм байдаг. Байдаг яг тэн дээр гарч ирдэг байхгүй юу. Тий. Тэгээд яг гэрийн хувцсан дээр нөгөө өнгө тодорхойлт илүү ашиглагддаг гэх юм уу? Тий. Гэрийн хувцсан дээр илүү өөрийнхөө царайнд тохирсон өнгийг загварлаг одоо силуэттэй тий биеийн хэлбэр тохирсон сонгож өгдөг. Тэгээ биеинд бас тухтай байх шаардлагатай. Биеинд тухтай байх шаардлагатай материал нь чухал байдаг. Материалын нас сонгож өгдөг тий. Одоо ийм материал өөрт нь бас харшилдаг материал гэж бас хүмүүс байдаг. Тэр материалын илүү аль болох асамжин дээр асуугаад ажилладаг. Гэхдээ бас эмгтээлэг харагдаж ах хэрэгтэй. Нөхрийнхөө нүдэнтэй. Тий яалтчгүй. Тэгээ ялангуяа одоо ямар тохиолдолд одоо тэр дотор хувцсыг хизээ өмсөхөгийг хүртэл зааж өгнө шүү дээ. Гэртээ тэр баранг хувцас өмсөд байгаа залуучуудад бүсгүүчүүдэд яг одоо нэг үг хэлээд өгөөч. За үргэлж одоо халуух нараа л байгаарай гэж хэлээ та. Бид тэгээд хэдхэн жил одоо тэгээд хурцээрээ гэдэг шиг. Халуух нараа байхын тулд угаасаа харагдах, нүдэнд харагдах байдлыг чухал юм шиг байна. Хүн чинь нөгөө
нүдний гоод зүйн мэдрэмж айгүй өндөртэй амт юм байлээ те. Тэгэнгүүт ингээл эргэн тойрныхоо ямиг дандаа гоод зүг ингээ ажиглаа явж яадаг санаандгүй байдлаар далдах хумсартаа. Тэгээ эхнэрийн хаачтай гоод зүг бол нөхрийнхөө ч гоод зүг байн гарч л байгаа штэ. Тэгэхээр ингээд гэртээ ажлаа тараал стресстэй л арай гэж гэртээ ирсэн чинь нэг пөнис юм сууж ивэл бас тий яг үнэ. Дээрээс нь үнэр. Тий. Бид нар бас өндөртэй усыг сонгож өгдөг. Бидний ажил нь ажлын хувьд болохоор яг ямар одоо вайбтай, ямар одоо эрч хүчтэй дотоод энергитэй хүн байна. Тэрнээс нь шалтгаалж өвөл зуны өндөртэй усыг сонгож өгнө. Тэгэхээр гэртээ бас та ямар өндөртөн одоо төрөхөө тий. Гэрийн өндөртэй ус гэж байх юм уу? Байна. Гэртээ одоо нэг хурц өндөртэй ус төрөхөд ижив бас болохгүй штэ. Гэхдээ бас ерөөсөө ингээд юм төрөхгүй бол эн чинь тэгээд эмэгтэй хүний хувьд ялангуяа эрэгтэй хүн бол ер нь хүн үнэртэй маш их татагддаг. Тэгэхээр та ийм үнэртэй усыг гэртээ түрхээрэ гэдэг нь маш зөөлөн, модлог байх уу, жимслэг байх уу гэдэг нь өөрийнх нь сонирхлоос нь хамаарат гэдэг сонгож өгдөг байгаа. За хоёлаа орон доторх одоо нөгөө шууд унтлагын өрөөнд л яваад орч одоо. Хоёлаа лив өрөөнд байлаа шүү дээ сая. Унтлагын өрөөрөө яваад орч. Унтлагын өрөөнд одоо за бисквичүүд те залуучууд ер нь ямар хуу унтлагын өрөөний хувцс эрэгтэй хүнд нөхөртөө зориулсан эмэгтэй хүн хувцтай байх хэрэгтэй юу багадаа тэд байх ёстой гэдэг талаас нь. Унтлагын хувцс за яг унтлагын өрөөний хувцс гэвэл бас л мөн адил тухайн хүний одоо арын шиндэн тохируулдаг. Тэгэхгүй өөрт нь тохирохгүй хувцсыг асуумсуулж болохгүй. Жишээ нь одоо айгүй хүүхдлэг мейдэн стилийн эмэгтэй хүн бол би амар секси хувцс өмсгөж болохгүй байгаа байхгүй. Тийм ээ тийм. Тэгэхээр яг нөгөө яг тухайн хүнд нь тохируулаад бас дээрэс нь санхүүгийн одоо тэр чадамжинд нь одоо тааруулж одоо тэд байх хэрэгтэй гэдгийг зөвлөдөг. За зүгээр өөрийнх дээр хүнийг жишээ авснаас өөрийнх дээр жишээ авсан дээр. Тэгэхээр миний хувьд болохоор ер нь хувцтай унтах сонирхолтой байдаг. Тэ? Бүр нүн бицгөө. Хөөслөрөө төсөөлөгчлээ. Тэ. Эхний яг зүгээр эхний одоо Окей, үргэлж чааш. Бичдэг үргэлж чааш. Тэ. Тэгэхээр аль болох би дотор одоо хувцтай унтлаа гэхэд илүү одоо нимгэн материалтай. За илүү одоо нөхөртөөгөө илүү одоо татан байхыг хүсэх юм бол би өнгөө сонгоно. Илүү улаан хувцсыг сонгох ч юм уу те. Улаан дотор хувцас өмсөх. Эсвэл одоо харыг өмсөх ч юм уу. Ийм байдалтай. Ер нь бол өнгөөр харьцна. Нөхөртөө хэлнэ. Тийм ээ тантай бас нэг санал нийлжил энэ талаар бодож байгаа юм. Би болохоор ингээл эмэгтэй хүн болгонд л нөхөртөө зориулсан нэг тийм секси маягийн хувцс. Энд чинь унтлагын хувцс дотор хоёр янз байдаг байх гэж би бодож байсан байхгүй. Нэг нь болохоор зүгээр л яг тухтаа унтах хувцс. Тэ нөгөөх нь болохоор бас арай өөр шүнд зориулсан хувцс тийм үү тэгж ойлгодог. Тэгээд нэрэл яг ингээ baby cute бисквичүүд байгаа шүү дээ яг ингээ cute тийм өхтүүдийг заавал бүр юм бүр хэтэрхий секси болох гэдэг шаардлагагүй юм байна те зүгээр л яг өөр дээр нь л юм яг л өөр дээр нь л юм. Тэгэхээр манайхан бас секси болох гал хэтэрхий хичээгээл те өөрөөсөө зөрөөдөөж бас болохгүй юм шүү. Болохгүй шүү дээ. Тэгэхээр чи нөгөө нэг хадгалдаг хувцас нь болчихно шүү дээ. Тийм байна те. Нэг амар сүртэй ингээд зориглаад авсан нэхгүй одоо өмссөн 3 жил өмсөөгүй. Тийм. Надад бас манай нэг найз зохион дотор хувцас илгэлдэг байхгүй. Амар улаамлаа секс. Гэтэл нөгөө одоо нөгөө силуэт буюу одоо хийт загвар нь ингээд яг минийх биш байгаа байхгүй те. Тэгэхээр тэрийг ингээ хайжлахгүй найзын бэлэг гэхдээ би өмсөж чадахгүй тий. Нэг тийм жишээ байдаг. Таны хувьд энэ дэлхий дээр авч үлдэх 3 өнгө гэвэл ямар 3 өнгө сонгох вэ? Цагаан, улаан, харыг авч үлдэх. Цагаан, улаан, хар. Яагаад? Энэ 3 өнгөөрөө бүх өнгөний үндэс өнгө гэдэг. Тий. Тэгэхээр улаан өнгөөрөө маш ер нь би энэ 3 өнгөийг түлхүү хэрэгэлдэг. Яг л улаан өнгө хүнийг одоо маш хүчрэхэг уг хүнийг одоо илүү тодруулж харагдуулдаг. За хар хувц бол хүнийг нууч чаддаг, бас тодруулж чаддаг. Цагаан өнгө бол маш гэгэдлэг би маш сэтгэл санаа маш гоё үдээ цагаан өнгөийг сонгож байна.
тэр өнгөний сэтгэл зүйд нөлөөлөх чадамжууд гэж байт юм билээ те. Бага. Тэр талаар нэг жоохон өнгө сэтгэл зүй хоёрыг холбож яриад. За түлхүү за олон өнгөөрээ яг энэ 3 өнгөн дээрээ түлхүү аваа явчих. За хар өнгийг маш хүчрэхэг за бизнес эмэгтэйчүүд маань маш түлхүү хэрэгэлдэг. За энэ өнгөний ад гэвэл зүгээр хүчийг харуулдаг те. Өөрийгөө юм байр суурьтай шүү гэдэг. Би эмэгтэй ч гэсэндээ би эрэгтэй хүнээс тутахгүй. Одоо жишээ нь загвар дээр яриа л да хар өнгийн маш том өртөө пижакыг өмслөг гэхэд энэ маш хүчрхэг харагдаж чаддаг байхгүй. Хитэн. Гингүүд нөгөө талдаа хар өнгийн үе гэхээр дөнгөж төрсэн ээжүүд хар өнгийг хэрэгэлдэг. Тэгдэг нь яаж байгаа. Ягаад гэвэл би ч одоо таргалцсан тий. Тэгэнгүүтлээ хар өнгөний цан нуугддаг. Жинтэй холбоотой бас хүмүүс хар өнгө өмсөд байдаг тий. Эсвэл одоо сэтгэл зүйтэй хамаатай одоо тэр хар өнгөний цан эсвэл аюулгүй байдал хангаж хар өнгөийг сонгодог. Тэгэхээр өнгийг ямар ч одоо хүчээр ашиглаж болох нь шүү дээ. Ямар ч хүч нь одоо зэвсэг гэдэг шиг. Бас нэг юм асуудал байдаг. Зарим нь одоо намайг загинж магадгүй комментээр. Гэхдээ ингээд нэг 40 нэлээд гарцсан тий ихчнэр ингээд яг нэг 18 тохин шиг хувцас явждаг хгүй заримдаа. Тэрийг бол анзаарч лээсэн мэт тий. Тэгэхээр яад ч ингээд нөгөө уучлаарай тэр үнээл сонголт. Гэхдээ ингээд яг ингээд санаадгүй байдлаар хүн анзаарчдаг шүү дээ. Тэгэхээр нэг юм жоохон матч хийхгүй нэг гэд байгаа юм санагддаг хгүй. Тэгээ миний бодлоор хүн аль болох настайгаа жоохон ойрхон хувцлаад тэгээд залуулаг баймаараа бол залуу өнгө төрхийг тэндээ шингээгээд тэгээд насандаа хувцалчуул гэдэг миний л хувийн хүний бодол үүдээ. Энэ дээр намайг нэг загнаад өгөөч. Энэ яг хүн болгоны л ер нь харж байгаа хүн болгоны л бодол өгдөг. Миний хувьд тийм хүмүүсийг харахаар энэ хүний дотор хөөрхөн гэгээлэг гинэн охин байна да гэж хардаг байхгүй. Гэхдээ тэр хүний сүнсэн залуу хүн боловч энэ ертөнцийн насна гэд явцсан байдаг. Энийг буруутгах нэг талтай аргагүй. Зүгээр стилистийн үйлчлэгийг л авах шаардлагатай байгаад байгаа. Ийм хүмүүс маань би илүү мэднэ те. Би илүү одоо ийм гигийн охинлог байхыг хүсдэг гэд энэ дээр одоо ийм хүүхдийн принттэй бодол гэх хүмүүс ч болохгүй байхгүй. Тийм байлаа гэд те. Тэрийг харин илүү одоо яаж стайлинг хийх үү яаж тийм хүмүүс илүү гэгээлэг өнгөийг санал болгодог. Пастил гэгээлэг өнгүүд дуртай байдаг. Тэр энэ дээр стайлистийн хэрэг бол энэ дээр яг гарах хэрэгтэй байхгүй. Одоо хоёлоор дараагийн сэдв рүү гараа. Одоо офис хувцлалт гэж байдаг шүү дээ. Тэнгүүд би ингээд Америкт байж хат ерөөсөө офис дээр ихэнх офисууд зүгээр л яг өссөн хувцас өмсөөл яждаг байхгүй. Тэгэл ингэ шивэс мэвэстэй бол шивэстэй өсөө хосцсон бол хосцсон яас хийсэн бэр яг өөрсдөө хороо тэгэл байж идэг. Гэхдээ тэр хүмүүс ажиллаад хийжэл болдог. Манай компани бидний хувьд ч гэдэг бүр яг өссөн хувцас өмсч болдог. Ямар ч дресс код гэж байхгүй. Тэнгүүд Монголын компаниуд ихийг нь ингээл яг нөгөө офис хувцлал зааж өгöd идэв штэ. Заавал профит, заавал юм. Хоёулаа захирлууд нэг үг гэлж л та. Тий. Надад нөгөө байгууллагын стил бүрдүүлэхтэр ингээд ихтгэл тавиулж нэг сургалтад оруулсан л да. Энд дээр яг хоёр талтай. Захирлууд нь одоо ингээд яг энэ үзэл бодолтой. Яаж одоо ажилчдаа энэ одоо энийг ингээд суулгах вэ? Гэтэл залуучууд өөрийнхөө байхыг илүү үзээд байдаг тий. За энэ дээр би ингэж боддог. Тодорхой одоо байгууллагын дүрм журам одоо өнгө зорилго одоо энэ бүхэн бас нэг талтай хамааралтай байдаг. Бид нар гадна талаас нь энийг дүгнээ зааж шүүмжлэх ямар ч бидэрт бол эрх байхгүй. Гэхдээ одоо тэр байгууллагын хувьц гэвэл эмч хүн юу өмсөх хэвтэй тий. Цагаан алаадараа тий. Цагдаа хүн тий. Байх шаардлагатай одоо тэр одоо мэрэгжлийг тодтогох тэр хувьц байвал бид нар эсэргүүцэх шаардлагагүй. Тий. Энэ дээр одоо яг тухайн компани ямар зорилго ямар юутай уялдан л та энийг ингээд нарийн шүүмжлэгч хэцүү бас шүүмжлэхгүй байх хэцүү. Зарим компаниуд илүү бас ажилчдынхаа одоо ажиллах нөхцөлийг бас харж өгвөл аягүй зүгээр. Бидэн тэр тухтай байдлыг бас илүү харж өгвөл зүгээр. Яг ямар нөхцөл гэдэг нь чухал.
Би өөрөөс ч өмнөөс хэлчихье. Өөрийнхөө өмнөөс хэлчихье. Ерөнхийдөө бол яг нөгөө таны хэлсэн шиг яг тийм specific тийм тусгай мэрэгжлийн л биш бол одоо тэр чинь зүгээр л IT-ийн компаниуд тэр зөндөл компаниуд байж байгаа шүү дээ. Бараг 90% л энгийн байгаа шүү дээ. Тэднэрт бол нэг заавал ингээд бичиг костюмын дотор эрэгтэй хүн байхаар яадаг гэж яг ингээд нэг задрахад байгаа юм санагддаг заримдаа бол. Тэгээ бос суухад ч те энэ нэг юм бариад идэг шүү дээ те. Тиймэрхүү байдаг учраас хүн ер нь аль болох тав тухтай байх хэрэгтэй. Бүр яг хамгийн өөр дээрээ байх хэрэгтэй. Ягаа хүдийтэйгээ сууж болтгүй юм. Яа тийм өргөн өмд өмсдөг бол өргөн өмддөг те. Тэр хүн чинь тэгжиж яг өөр дээрээ тавиад баруун гараараа ажиллаа ингээ хийгээ те. Тэр одоо Photoshop дээр юм хийгээд ч гэдэг юм дизайн хийгээд те. Ингээ байж ижил илүү одоо өөрийнх нь тав тухайг ингээ хангаад өгчих юм бол илүү бараг бүтээмж гарах юм шиг надад санагдаад байдаг байхгүй. Тийм учраас ер нь уриалахад манайхаа хэдүүлээ байгууллагын энэ хувцсны хатуу чанга одоо коммунизмын үеих шиг дэг журмаа жоохон багасгаад жоохон солируулаад солируулъя тий. Тэгтээ бас нөгөө огцон бүр хэцүү халтаасаа явуулж болохгүй л ах л да. Тэгэхээр юмнуудын гоё эвтэйхэн хэмжээ хязгаарын жоохон солиулжвал ажилчтай чинь бүтээмж нэмэгдэн шүү гэдгийг би бүр 100% амлаа. За тэгээд тиймэрхүү байна. Бас нэг юм асуумаар санагдаадсан. Таны хувьд яг аль орны ямар үеийн хувцас хамгийн гоё санагддаг вэ? Энд чинь заримдаа бүр 1700 оны хувцснууд ямар гоё байсан бэ гэж бодогддог шүү дээ тий. Америкийн 1800 оны үеийн ирчүүдийн хувцснууд ямар гоё байсан бэ ч гэдэг юм уу тий. Тийм за тэр үеийн хувцас юм материал затрал тансаг тий. Тийм. Йоо тэр хувцсны хөгжил ямар амар байсан бэ? Амар. Гэтэ надад ямар үе хамгийн гоё гэж хувцас. Дандаа юм нөгөө юм эргэлт хийх үе дандаа гоё байдаг. За жишээ нь одоо би ер нь бол Chanel амар дуртай. Тийм. Одоо Chanel-ийн одоо тэр хувцас тий хамгийн анхны тэр одоо Coco гэх хэсгээд шүү дээ тий. Яг тэр зохион бүтээгээл яд бүх эмэгтэйчүүд ингээл жатаатл корсеттой ингээл барайл ингээл тий ийм хувц өмсөж яхад тэр эмэгтэй хамгийн чөлөөтэйг сэтгэж өмсдөг гэсэн байхгүй. Тэгэхээр яг тэр эргэлтийн мөчүүд надад хамгийн гоё. Яг зоож өгөх шаардлагагүй эргэлтийн тийм хувьслын яг хувьслын эргэлтийн тэр хувцс яг тэр үеийн хувцснууд хамгийн гоё. Дандаа шиг вау гэл хүмүүсийг дахиад нүд нээх тэр боломжийг олгодог ч юм уу тий. Хашиг нэм хүлээж авах тэр үеийн хувцснуудад илүү таалагддаг. Тэр Chanel-х шиг нэ тий. Гоё харагдаж байна. Баярлалаа. Би өөрөө шүтдэг. Ер нь брэндүүдийг жигсаа бол за нэг номертой зөвхөн өөрөө ч хувьд. Тийм зөвхөн миний хувьд нэг номер Chanel, хоёр номер Versace. Тий. Надад Versace-гийн өнгөний тэр өнгөний зарштай шийдлүүд нь хар шарыг голдоо аваадах шиг байна Versace. Тод нёнгуудыг их авдаг. Гэтэ үндсэн өнгө нь бол хар шар ойцтой тий. Тий, хар шар ер нь голд. Тий. За Versace тэгээ цааш нь явах уу? Цаашаага нэг тийм амар гэж бүр зүрхэн төрсэн брэнд бол байхгүй, загварууд байхгүй. Ерөөсөө хамгийн ингээд зүрх сэтгэлд хүрдэг хоёр брэнд. Тэний Азийн орнуудаас хамгийн эдгээр үнэхээр гоё хувцалдаг юм аа, хувцлах юм аа гэж боддог орно. За Азиудаас гэвэл за би ер нь Солонгос стил ер нь Солонгос тал руугаа айгүй өөрөө судалж тэр тал руугаас хувцлах дуртай. Солонгосчуудын хувцалт надад айгүй тийм маш одоо тийм энгийн хэрнээ маш тод. Тийм хувцалдаг тий. Би бол бас яг энэ асуултыг өөрөөсөө асуух юм бол адилхан хариулах юм байна. Солонгосууд ялтчгүй гоё хувцлаад байт. Манай хятад ч бас огцомдолт зэвж идэв шүү дээ. Хятад бас л эвгүй шүү дээ. Эвгүй орж ирээс цөм орж ирнэ. Ер нь кинон дээрээс би ер нь танд айгүй кино үзэх төртэй. Киноноос хувцсыг хараад сууж. Хувцсыг хараад сууж ингээл хувцснуудын өнгийг хараад одоо болчих би Солонгосын олон ангид бүр 10 хэдэн жилийн өмнөх сериал мэралыг үзэхээр бүр стил бол үнэхээр өнөөдөр
өнөөдөр явж байгаа байхгүй юу? Өнгөний шийдэл тий. Гайхалтай. Тэгээд надад бас нэг юм бодогддог зүйл нь Аз хүмүүст Аз талын хувцснууд, стайлууд илүү зохицдог юм шиг надад санагдаад байхгүй. Ялангуяа одоо ингээд монголчууд монгол охтууд жоохон солонгос стайлтай хувцалсан байх нь амар нүдэнд дулаахан зөрхий харагдчихдаг шүү дээ, тий. Улаан цай нэг шууд нэг Европ хувцалчаар ингээд нэг жоохон авцалдахгүй байгаа юм шиг. Яг зүгээр дасаагүй болоод игжиж магадгүй л дээ. Тэгээд сүүлийн үед бол жоохон англи стайлтай хувцалдаг болцсон юм шиг санагдаж байгаа. Ялангуяа нэг жоохон high class бисквичүүд. Тэр нь бас надад амар вау гэж санагддаг. Цэвэрхэн мөртлөө маш гоё тийм чаминг юм. Чамдыг чинь үнцэнтэй харагдаж. Энэ яагаад сүүлийн үед ингэж орж ирж байгаа гэхээр нөгөө л нэг стилистүүд одоо төлхөө ажиллаж байгаагийн бас нэг тод харагдаж байгаа талбараа. Дээрэс нь бид нар илүү Европ тал руугаа суралцдаг байхгүй. Тэгэхээр энийг гэхдээ хэдэн настай хүнд энэ одоо стилийг санал болгох гэдэг нь өөрөө бас чухал гэдэг. Тэгэхээр одоо 30-аас дээш насныханд илүү одоо энэ загвар нь төлхөө айгу наалдаж харагддаг. Илүү одоо ажил мэргэжлийн хувьд ч гэсэн тогтвортой болсон эмэгтэйчүүд илүү наалддаг. Тэгэхээр ер нь стил бүрдүүлнэ гэдэг маань ерөөсөө л яг л нөгөө өнөөдрийн бидний хэм маяг аюу чухал. Түүнтэй тослуулж ажилтдаг. Одоо ер нь бол стайлын уцалтын дайн болж штэ Монголд. Одоо охтууд бол ялангуяа те одоо энэ social network хөгжсөн чинь манай охтууд ямар гоё уцалдаг болчихоо гэж би бодож байгаа ш. Яг үнэхээр бүр энэ дээр ингээд яаж тэгж гоё харагдаад тэр чинь баг хоорондоо хичээл заагаад өрсөлдөд идэм л те. Тэгэл одоо тэр контентуудыг харахад штэ би өнөөдөр ингээд хуцалж үзүүлье гэл ингээд тэрийг би үртэл харцсан сууж явчихсан. Тэгээ ажиллаа мартцаа. Тэр шиг тийм монгол охтууд амар гоё хувцалдаг болж залуучууд ч гэсэн энэ юунаас энэ өөрчлөлтүүд орж ийн гэж бодож байна да. За энэ нөгөө тренд TikTok тий одоо энэ платформудаар ингээ явж байгаа. Энэ ерөөсөө нийгмийн одоо нэгийгээ дагах тэр байдал нь ихсэж байна л гэсэн үг. Ер нь бол нэг талдаа энэ бол одоо ингээд насны хувьд бага байх тусмаа зүгээр бүх одоо трендийг үзэж те бүх трендээр хуцалж үзэх нь энэ өөрөө нөгөө бидний ах эгч нарт бидэрт байгаагүй юм манай одоо доод үеийнхэн тий болцлоо шүү дээ. Энэ хүмүүс маань ирээдүйд ямар стилтэй болох вэ дийлдэхгүй шүү дээ. Бид нар чинь нөгөө яг ингээл хараа ихээр хитгэн сэтгүүл тэгээд MTV тэгээд MTV-гээр Backstreet Boys гарна. Тэгээд Eminem энтер гарна. Тэнгүүд зүгээр шууд доороо за ингэж л ийм гэдэг хитгэн сонголтууд байсан бол одоо бүр эднэр чинь те ингээл уцаа хальт харангуут л те бүр хідэн янзын хувцсны коллекшнууд те бүр хідэн төрлөөр нь янз янзаар ингэж хувцалж болох юм байна. Энэ өмдөн дээр энэ цамцыг ингэж өмсөө дотор нь ингэж болох юм байна. Ингүүл зөв юм байна гэд яадах шиг байна те. Тий. Энэ бол бүр ингээд үнэхээр бидний одоо дүүнэрт бол үнэхээр гоё. Яг энэ бол зөв. Харин 30-аас дээш насныханд бол би нэг зөвлөхгүй. Яг тэгвэл тренд дагах юм бол та өөрөө л өргөдөн те. Ер нь бол стилийг бүрдүүлэхэд ер нь 30-аас дээшээ хүн стилийг бүрдүүлээ тогтцсон байх шаардлагатай нас. За энэ үед харин юугаа гэхээр өөрийнхөө юу хүсэж байгаа л амар сайн сонсож мэдэрч яг тэр стилийг бүрдүүлнэ. Трендийг дагах юм бол тэр хүн яг хинчгүй л байна шүү дээ те. Яг нөгөө нэг жоохон хүмүүсийг дуурайгаад яваад ажиллах. Гэтэ бас одоо Монголд нөгөө залуучуудыг ярьсан 30-аас дээшний залуучуудыг ярьж байгаа шүү зэ. Амар гоё хувцалдаг мундаг залуучууд байдаг. Тэгээд ялангуяа бүр эмэгтэйчүүдээс ч тэр нь даваа талтай байж магадгүй. Би ямар брендинг, ямар гутлны, ямар загвараас нь авахаа мэдчихэдэг бүр. Хэдэн сарын өмнөөс за би өвөл яг энэ гутлын энэ загвар нь гарч байгаа. Би яг энийг авна. Яг энэ курсчиг гарч байгаа, Adidas-ын энэ курсчиг гарч байгаа, би Nike-гийн энэ гарч байгаа, энийг авна гэд ингээ бүр мэдээд тэрийгээ бүр яг зорж авдаг. Тэрнээс эмэгтэй хүмүүс шиг хаант хийдэггүй. Эмэгтэй хүмүүс чи юу авахаа мэдэхгүй дэлгүүрсээ явдаг ш зарим те. Хийснаа таалагдсан юмнуудаа төвж авдаг штэ. Зарим залуучууд бол бүр өндөр мэдрэмжтэй бүр ингээ
бүр эртнээс төлөвлөсөн ямар ч шаардлагагүй шууд тэрийгэ хүлээж агаад ч юм уу зориод ч юм уу захиалаад ч юм уу яг тэрийгэ л авдаг. Тийм эрэгтэй хүний хувьд тэгж ярьж байна тий. Энэ яагаад ийм байгаад байгаа юм гэхээр эрэгтэй хүмүүсийн одоо ажил амьдралын хэм маяг алдагддаггүй байхгүй юу? Одоо яг л нэг карьераа хөөсөн бол яг нөгөө карьераараа ингээл явж идэг. Тэг хэлбэлцэл ер нь бол эмэгтэй хүнийг бодвол бага. Тийм болохоор яг өөрийнхөө юу хүсэж байгааг айгүй мэддэг болцсон байдаг. Яагаад эмэгтэй хүн ингээл дэлгүүрээсээ юм өмсгөө мэдэхгүй яваад байна уу гэхээр эмэгтэй хүний хувьд карьер хийх айгүй хэцүү байдаг. Нэг юм төвлөөд явахд хэцүү байдаг. Яагаад гэвэл гэр бүлээ авч явах, үр хүүхэд төрүүлэх, өсгөх гэдэг нэг олон ийм давлгаанд өртдөг учраас яг тэрийг ингэж нэг бариад явах хэцүү байдаг. Тийм болохоор яг нэг өөрөө чиглэлдгээр нэг дэлгүүрээс явж идэг байхгүй. Тэгэхээр дэлгүүр хэсгийнхаа өмнө эмэгтэй хүмүүс яг юу хүсэж байгаагаа яг л нэг одоо ирчүүд мэдээд байна шүү дээ. Яг энэ шиг болохын тулд өөрийнхөө юу хүсэж байгаа, яаж байгаагаа мэддэг баг. Ер нь илүү дотгошоогоо л эхлээд ажиллах хэрэгтэй. Тэгээ залуучууд зөвөн байгаа сте бүр. Тийм бүр яг ямар муухайгаа сте. Тийм ямар брендинг, юуг, ямар коллекшнийг нь хизээ гарахыг мэдээд хүлээж байгаа захиалаад авдаг гэдэг чинь амар бас. Тэнгүүд нөгөөх найз нь очи авцсан юм. Ямар зөв юм байна. Тэр чинь багасаа пүүз мүзин нэг явцсан болохоор тэрс нөлөөлдөг. Нөлөөлнө. Яг тэгэхээр нөгөө бага насны нөгөө олон хувцс хүнэрт дуршиж үзэж байгаа. Тэгэхээр ер нь бол дүүнерт одоо залуучуудаа манайхан нэр үнэхээр гоё хувцалтай гоё болж байгаа шүү. Би энийг яад би өөрөө чинь бас нэвтрүүлэхдээ зорин бас те нэлээ олон сарын өмнөөс санал тавиад цаг зав хийж ингээд хүлээж аваад оруулсан бэ гэхээр стайл ямар чухал вэ гэдгийг би бас өөрөө олж харсан. Тэгээд бас монголчуудаа дамжуулаад бас мэдлэг боловсролтод жоохон ч гэсэн нөлөө өгөөл өөрөөр чинь дамжуулж өгүүлэх сонирхолтой байсан. Яагаад вэ гэхээр энэ хотод амьдарч байгаа хамгийн чухал зүйлүүд нь хүмүүс нь штэ. Энэ хотын машинуудаас чухал, гой машинуудаас чухал, байшингуудаас чухал хамгийн гоё ургамал нь хүмүүс нь штэ. Тэгэнгүүт энэ ургамал бидний нүд чинь нөгөө гоо зүйл авч идэг. Улаанбаатараар дүүрэн гой ганган хүмүүс явж явах сэтгэл санаад ямар гоё 100 хаяа ингээл нэг алхаа явмаар үед штэ. Алхаад нэг гайгаа хувцалцсан. Өөртөө жоох ихтгэлтэй. Тэгээ алхаа явж явах амар гойгоо хувцалцсан хүмүүс зөрхөөр бүр сэтгэл санаа манай улам гоё болоод тий эргэж хармаар тий тэгэл ингээл гадны гоё хотуудаар тий том хотуудаар нөгөө дэлгүүрүүдийн гудамжууд байдаг штэ тийм гудамжуудаар явж байгаа чинь ингээл гойгоо хувцалцсан хүмүүс ингээл хувцалтыг хараал тий яг энэ байга байдалхалтыг хараал тэр нь өөрөө бас нэгэн төрлийн хүн таашаал өгч идэг энэ хотод өнгө үзэмж нэмээ гадны хүмүүс ирсэн ч гэсэн монгол хүмүүсийг вау ямар зүүн хувцалдаг зүүн залуучууд гэж бодтолно тий өөртөө ихтгэлтэй тэгээд ганган хүмүүсийг битгий шүүмжлээрээ битгий дооглоороо тэр хит ганган ангичийн хүүхэд ирсэн бол битгий тэргээр наа чин бүрстэй амар дээр үеийн хөдөөний зан шүү манайхаа тэгэхээр зөрөгтэй гангрээ тэгээд та хамгийн сүүлд нэвтрүүлгийн подкастын төгсгөлд үзэгчдээ үжлэмээр яг өөрөө тань хэлдгээр яг энэ хотын хөгжил яг бидрээс л харагдана хүмүүсээс харагдана тэгэхээр өөрийнхөө бусдыг шүүмжлэхээс илүү өөр дээрээ ажиллаад өөрийгөө тод гэрэлтэхэд илүү анхаараарай. За дээрэс нь илүү эрч хүчтэй тий энэ ер нь хүнд одоо энерги эрч хүч одоо хомс байдаг хязгаартай байдаг. Гэхдээ энэ эрч хүчийг одоо ямарваа юмд яриагаараа гэхээсээ илүү хувцаараа бусдад ярихгүйгээр өөрийгөө илэрхийлж чаддаг байгаасаа гэж хүсдэг. Тийм болоорой. Тэгэхээр эрхэм хүнд үзэгч сонсогчдоо Жошуагийн подкастын эпизод 12 2025 оны хамгийн сүүлийн дугаар яг шинэ жилийн хамгийн чухал зүйл нь гацуур мод байдаг шиг манай гацуур модчиг сайхан бүсгүй үлдэн солонго стайлист эмэгтэй та бүхэнтэйгээр уулзууллаа. Бас бодож исэн бодлуудыг чинь баталсан бол баяртай байна. Бас шинэ мэдээлэлд авсан бол бүр баяртай байна. Ингээд эх жил 2026 онд уулзцгаая.